За миний охин хүссэн сонирхсан загваруудаа сонго. Болох юм уу хичээ? Юу гэсэн үг юм бэ? Чи минь миний цор ганц охин шүү дээ. За, сонго. За ээжээ. Сайн байна уу? Таны зүйлсэн нэлээд загвар тань үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж байна. Баярлалаа. Та ямар загвар сонирхож байна вэ? Охиндоо сонголт хийж байгаа. Констелла загвар маань танд илүү тохиромжтой байх гэж бодож байна. Та ямар загвар сонирхож байна вэ? Энэ хэд вэ? Сая 300. Үн битгий асуу. Зүгээр л миний охин сонго. За, энийг авчиж тэгвэл. Та цаг сонирхол ямар хөө? Яг үнэн. Баярлалаа. Цаг сонирхол. Манай Matrix-ийн хамгийн сүүлийн загвар байгаа. Best Silver хоёулаа энийг зөв үз. За, энийг үзчихье. Хүнд юм аа. Өөр юм аа. Ээжээ, баярлалаа. Мэд эдгэрийг савлч. Бүгд сонгохгүйсэн юм. Надад ч гэсэн савлч бүгдийг баярлалаа. Баярлалаа ээжээ. Хоёлаа ийшээ дэлгүүр авах. Тэг тэг. За, болсон. За, өнөөдөр бид бүхний хувьд маш их баяртай үйл явдал тохиолдож байна. За, учир юу вэ гэхээр манай компани, манай хамт олон дэлхийн хамгийн удаан цэнгээ барьдаг батарей Генесийн амжилттай Ultimate Lithium загварын энэ батарейг Монголд анх удаа албан ёсны эрхтэйгээр оруулж ирж чадлаа. За, бид бүхэн дөнгөж сая онгоцны буудлаас бараагаа тосоод агуулгатай авчирсан байна. Тэгэхээр энэ агуулгаас бид бүхэн түгэлттэй хийж явна гэсэн үг. Харин одоо манай маркетингийн алба маань энэ гайхамшигт батарейг Монголын ард түмэнд түгээн дэлгэрүүлж өргөн хэрэглээндээ хэрэгэлдэг болох энэ ажлыг маш сайн гүйцэтгэж чадна гэдэгт миний бие 100% итгэлтэй байна шүү. За, тэгээ та бүхэндээ амжилт хүсээд тууцаар ажиллацгаая. За. За, сайн байсан шүү. За, бүгдд нь амжилт хүсье. Таван сая. Үгүй. Энэ одоо нэрээ яриад байгаа юм бах та. Яриач тий. Яг 5 саяын цаг бол зүүж болно л тоо. Тэгтээ тийм үнэтэй цамц гэж юу хийсэн юм? Болоо өөрчин чинь. Энэ хараа. Яг ChatGPT-гээр янзалсан юм байна л та. Яа, мөнгөгүй байхад чинь. За 500 мянгаыг явуулвал их юм. Энэрл байна уу? Би байна. Аа за. Би сая өөртөө чи утсаар ярьсан юм аа. Аа за. Туяа. Энэрл гэдэг. За. Энэрл намайг дагаад ийшээ явчих. За манайхан өнөөдрөөс манай маркетингийн багт дадлагжаад цаашлаад ажиллах Энэрл. Сайн байцгаана уу? Намайг Энэрл гэдэг. Тусал дэмжиж байгаарай. За бүгдээрээ Энэрлээ амжилт хүсье. За сайн байна уу? За шинэ ажилдаа тавтаа өрөөл. Баярлалаа. Таны ширээ. Хоёул яг хойрхон сойхон байж тээ. Аа, тийш суус. За. Манай энэ залууг нь ажил төрөлтөө сүрхий сайн. Гэхдээ нэг наалдаад хэрэггүй. Эхнэр хүүхэдтэй. За энэ энэ дээр манай компани ерөнхий мэдээлэл байгаа. Дэлгэрэнгүй мэдээллийг манай зай цэг юм гээд сайтаас ороод харж болно. Чадвал нэрээ өөрийнхөө санаа бодлоор рекламны зохиол гаргаж болно. За Амжилт. Баярлалаа. Онгоцоор тээвэрлэхэд 14 хоногийн дараа Монголд ирэх юм байна. Тэгэхээр бид нар энэ зай цэгийн сайтынхаа үйл ажиллагааг яг албан ёсоор эхлүүлж болно гэсэн үг. Уучлаарай захирлаа, миний яриа тийм инээдтэй байгаа юм болов уу? А зүгээр өргөжлөл өргөжлөл. Аа за. За эхний ээлжинд бид хэд одоо энэ зай цэгийн сайтын маань загвар нь одоо бүх бүтээгдэхүүнийхээ үнийг болон бүх бүтээгдэхүүний загварыг ингээд танилцуулаад оруулаад бэлтгэсэн байгаа гэсэн үг. Йоо. Энэ бүр улаан цагаанда гарсан луурч юм байна шүү дээ. Наадах чинь ChatGPT-гээр янзыг чи мэдгүй гэж одоо юу? Вампир минь. Та захирлаа. Гэхдээ би энэ өөрийнхөө оюун санаанаас гаргасан энэ идея санаагаа танд ингээд танилцуулаад ярьж байхад та ингээд рилс үзээд яж болохгүй шүү дээ захирлаа. За өдөө болоо дараа уулзъя. За. Үгүй захирлаа. Хоолны цаг болоогүй шүү дээ захирлаа. За за за. Би бол нөлсөөгүй л байгаа юмсан. Яна намайг уучлаарай.